За өнөөдрийн хэсэг харах юм бол анхны чуулганы дотор гарч ирж байгаа асуудал ба. Дотоод асуудал гарсан ба. За өмнө нь бид 4-р бүлэг 5-р бүлгийн эхнийг харах юм бол дотоод нэг асуудал гарсан нь ямар асуудал байлаа? Хуурамч өргөл өргсөн асуудал байсан тийм үү? Тэрнээсээ болоод чуулган дотор гим нүгэл орж ирэх болсон. Харин энэ чнээс энэ үйл явдлаар дамжуулан бурхан тэднийг өөрөөс нь эмээх ёстой талаар хайраас гадна зөв шударга бурхан юм аа гэдгийг ойлгуулж өгсөн ба. А өнөөдөр бол мөн бас чуулган дотор дахиад нэг асуудал үүсгдээд энэ хүн асуудалд арга хэмжээ авахдаа тэд үйлчлэлийг хуваарлсан талаар хэр гарч байгаа. Тэг өнөөдрөөс харах юм бол бид зөвхөн чуулганы пастор ахлагч нар л ажилтдаг биш. Зөвхөн элчнэр л ажиллаад байдаг биш. Энэ хүн үүргийг хэрхэн хуваарлах ёстой байдаг вэ талаар анхны чуулганаас суралцах боломжтой. Маш сонирхолтой мөн гоё зүйл гэж харж байна. За тэгээд бүгд хамтдаа 2-р эшлэлийг уншъя. 3-аа. Шавнарын тоо олширсан өдрүүдэд гэрээхтэнгүүдийн зүгээс өдөр тутмын хүнс түгээлттэй тэднийг бэлэвсэн эмэгтэйчүүдийг хайгарахгүй байгаа талаар еврейчүүдийн эсрэг гомдол гонгнон болжээ. Амен. За тэгвэл шавнарын тоо олширсан өдрүүдэд гэж. Тэгэхээр бид сүм дотор мөн айл сайн мэдээ тарж байгаа болохоор яа харахгүйгээр шавнарын тоо олширсоор байсан байна. Бид санаж байгаа ба хамгийн ихний удаагийн хүчтэй номлол дамжуулан хэдэн мянган хүн эзэн дэрлээ? 30,000 байсан. Дараагийн удаага хэдэн мянган ирлээ? 50,000. Надад ирчүүдийн тоо ирж байгаа тийм үү? Нэмэгдэжүүдийн орхлох юм бол хэдэн 100,000 болж байгаа. Маш их олон тооны хүмүүс сайн мэдээг хүлээн авч байгаа. Анхны чуулган маш богн хугацаанд маш дэсрэлттэйгээр өссөн байгаа. 120 хүний залбирж исэн тэр чуулган хэдэн 100,000 итгэгчтэй болох хэмжээгээр тоо нь өссөн байна. Гэхдээ энэ дэр итгэгчлэрийн тоо олширсан өдрүүд гэж хэлээгүү. Гоё илэрхийлэл байгаа. Юу гэсэн бэ? Шавнарын тоо олширсан өдрүүдэд гэж хэлж байгаа. Тэгэхээр Есүс Христэд итгэнэ гэдэг маань нэг осны түүний шав болж байгаа маа гэдгийг бид ойлгох хэрэгтэй. Шав гэдэг үгийн солонгос мөн бас англи библиэд харах юм бол дагалдагч гэж бас орчуулсан байна. Шав дагалдагч нар энэ нь бол төстэй юм байна даа. Тэгэхээр бид юг харж байгаа нөхөр бид Христ итгэх үедээ бид Христийн шав болж байгаа юм. Бид Христний дагалдагч болж байгаа юм. Олон хүмүүс зөвхөн итгэгч гэхээр итгэл байрандаа байгаа маягаар ойлгодог. Гэтэл яг үнэндээ итгэгч гэдэг үгийн хардан итгээд дагах талаар, итгээд дуурах талаар, итгээд араас нь явах талаарх ойлголт байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Тиймээс бид өргөлж бодох ёстой зүйл би яг энийг бодож байхдаа нэг уриага иргэн санджилаа. Христийг дагаж, Христэд дагуулъя. Иймэрхүү маягаар. Энэ бол яг Христ итгэлийн амьдралыг үгэлж байгаа байхгүй юу? Тэгвэл бид яг үндэ цаам битэн мартаарай. Бид итгэнэ гэдэг бол түүнийг дагнаа гэсэн үг. Би түүнийг дагнаа гэдэг бол би түүний юу болж гинэ гэсэн үг ахна. Шав болж гинэ гэсэн үг ахна. Хажууданд хэлэхгүй юу? Та бол шав юм шүү. Амен. Есүсийн шав шүү. Гэхдээ хин нэгэн хүний биш тийм үү? Есүсийн шав нар. Яг шав нар олширсан өдрүүдэд асуудал гарч байна. Энэ чрээс бас нэг харж орж байгаа зүйл нь юу гэхээр хүн олших тусам асуудал ихсэж байгаа гэж харж байна. Тийм байгаа ч хүн олсох тусам асуудал. 120 байсан бол ямар асуудал гарахгүй байсан. Гэтэл 1200-аараа 12,000 итгэжтэй болж байгаа учраас энэ асуудал гарч ийна гэсэн үг юм. Тиймээс бид хэр хэмжээгээр олон болно, тэр хэмжээгээр асуудал бас ундрна гэсэн үг. Эзний чуулган нэг 10 хүнтэй итгэжтэй байсан бол яг өнөөдөр гэх шиг техник технологи энэ асуудал гарахгүй шүү дээ, сүглэрэл болоо. А гэхдээ бид олоолаа болж байгаа учраас бүр цаашдаа бүр хідэн зуугалаа болвол тэр хэмжээний асуудал гарна гэсэн үг. Тиймээс та олон хүнийг удирдахыг хүсэж байгаа бол та олон хүнийг дагуулгах хүсэж байгаа бол та олон хүнийг манлайлах хүсэж байгаа бол тэр хэмжээний олон хүмүүстэй тулгарах асуудлыг даван гарах сэтгэлийн хаттай өргөн хандлагатай бид байх ёстой гэсэн юм. Саналиг байна уу? Амен. Олон хүмүүстэй аль тулгарч байгаа асуудал, зөөгөн хүмүүстэй аль тулгарч байгаа асуудал харьцан ялгаатай шүү дээ. Тиймээс дагалжийн тав өссөн асуудал үүссэн. Ямар асуудал үүссэн бэ гэхээр Танай шуулганы хувьд чухал нэгэн үүрэг юу байсан бэлээ? Хүнс түгэх үйлчлэл байсан. Хүнс түгэж явж явах энэ ажилд нь грек хилтэнгүүдийнхэн зүгээс тэдний бэлгэвсэн эмэгтэйчүүдэд хүнс очихгүй байна гэсэн асуудал гарсан юм. Тэгэхээр Иерусалимд амьдарч байгаа итгэгч нарын хувьд нь ерөөдөө хоёр төрлийн байна. Нэг нь болохоор яг Иерусалимд төрж өссөн еврей хүмүүс байна. А нөгөө нэг нь болохоор өөр ялангуяа грек хилтэй улсуудад амьдарч байгаад орж ирсэн хүмүүс байна. Тэр грек хэлтэй еврейчүүд гэж юм очиртай юм. Өөрөөр хэлбэл Америк сурж агаад ирсэн монголчууд гэдэгтэй адилхан тийм үү? Солонгос ажиллаж ирсэн монголчуудтай адилхан грек хэл соёлтой газар ажиллаж амьдарч агаад ирсэн хүмүүс байна. Тэр
сайн мэдээ сонсоод Христ хүлээн авсан байх нь. Тэгээд эрхэнгүүд нь хүнс түгэх ажил дээр еврей грек хэлтэй еврейчүүдийн хувьд нь ялангуяа бэлгэсэн эмгтээчүүд нь хоцорж ирсэн байна. Ямар нэгэн байдлаар жоохон ингээд нэг асуудал үүссэн байна тийм үү? Бид нь хоолноос өгөхгүй байна гэсэн тэр олон маргаан гээд гомдлууд энд үгэн дэлгэцтэй үүс хэлсэн байна. Гомдол гонгоно гарсан байна гэж. Энэ бол анхны чуулганы дотоод асуудал байхгүй. Дотоод нь гарч байгаа хоёр дахь том асуудал юм. Эндээс нэг зүйлийг бид дахиж харж болж байгаа нь юу хэрэг нэ? Анхны чуулганы хувьд хүнс түгэх оршин байх чухал үйлчлэл юм байна. Дагад хэлэх үү, инэрл үйлчлэл. Инэрл үйлчлэл. Анхны чуулганы итгэгч нарыг та нар мэддэж байгаа өнгөрсөн онгууд харж ирсэн. Тэд орон байраа, газраа зараад элч нарын өмнө тавьжсэн юм. Эсвэл тэрийг аваад хэрэгцээнийхээр хүмүүст хуваарилдаг байсан. Тэр хуваарил дунд бас хүнс түгэлд явдаг байсан гэсэн юм байна. Тэр инэрл үйлчлэл гэдэг буюу хүнс түгэх, тийм үү? Ядуус туслах энэ ажил бол анх чуулган байгуулагдсанаасаа хойш хийж ирсэн чухал үйлчлэл. Тиймээс өнөөдөр бизнесийн чуулган бидний хувьд болохоор бид эзэн өргөлийг өргөж байгаа. Тэгмээ энэ хүү өргөлийн маань тодорхой хувь нь зайлшгүй инэрл үйлчлэл зарцуулна гэж байгаа хэвээр. Хин нэгэн ядуу хүмүүс, хин нэг бэлдсэн хүмүүс, хин нэгэн хоолны сутуу байгаа хүмүүс рүү өгж явах хэвээр гэсэн үг юм. Амен. Тиймээс чадхаараа эзний чуулганы хувьд энэ тал дээр үнэхээр анхаарч байгаа. Та нар группуудээс мэдээлэл авч байгаа. Манай өнөр жагналдагч юу нэг сайн явж байгаа шүү дээ. Гэхдээ чиглэл өгөөл нэг яваад бид өргөлийнхөө 10% энэ хүү инэрл үйлчлэл зарцуулж байгаа. Яг үүндээ 10% гэх юм бол үүндээ баг байгаа. Гэтэл одоогийнхоо байдлаар энэс өөр зарцуулах боломжгүй байгаа. Гэтэл жилдээ нэг хэдэн сая төгрөг зарцуулах боломжтой байгаа тийм. Тэгэхээр энэ бол зайлшгүй байж ах хэвэл зүйл юм. Чуулган бол инэрл үйлчлэлийг зайлшгүй хийж ах хэвэл. Амен. Тиймээ чуулган та өргөл өргөхдөө нэг их харамсалж битээ өргөөрөө. Мэдээж эзэн өргөж байгаас гадна энэ миний өргөлийн тодорхой хэдэн хувь нь инэрл үйлчлэл зарцуулж байгаа юм шүү дээ. Бурхны хайрыг бусдад харуулахын төлөө ашиглагдаж байгаа юм шүү дээ гэдгийг бодох хандлагатай байх ёстой гэсэн үг юм байна. Амен. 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 Эзэн өргөлийг өргөцгөөе гэж. За, энэ хүнс түгэлтэн дээр тэдний орхигдсан. Тэгээд бид дахин хэлэх юм бол том асуудал дахиад үүсэж байх нь. Олон хүн цуглаж байгаа үед асуудал үүснэ. Гэхдээ хоёрдугаар ишл 2-оос 4-р ишл харах юм бол 2-4-р ишл маш гол сонирхолтой үг байна. Хоёрдугаар ишл харах юм бол энэ асуудлын уг үндсийг тодорхойлсон байна. 3-р ишл харах юм бол асуудалд хэрхэн гаргалгаа гаргаж байгаа талаар 3-4-р ишлийг харж бол. За 2-р ишлийг хамтаарай. 3. Тэгэхэд 12 нь дагалчдыг дуудаж ширээн дүгэлчлэхийн тулд бурхны үгийг орхитуулах нь бидэнд зөв зүйл биш юм аа. Амен. За. Энэ хүү гомдлог гарсан үед элчнэр яа за бид нэр жоохон хичээнгүлэн ажиллая. Илүү анхаарья ч юм уу. Ийм хариулт гарах хэвээр нэг гаргаагүй. Манай еврей гаралт еврей хэлтэй бэлгэсэн эмгтээчүүдээс уучлахгүй жана. Манайха өршөөгөрөө бид харин гинт ингээ олоолаа босоод өссөн учраас энэ тал дээр ямар нэг арга хамж авч чадахгүй байна ч гэдэг юм уу. Тим хариулт гаргаагүй. Энэ дээр хүний ямар нэгэн хариулт гаргаагүй. Энэ сонирхолтой. Яг энэ чуулган гарсан асуудлыг яаж хийдэж байна гэхээр асуудлынхаа их үндсийг зөвөр олсон байгаа юм. Юу байна гэхээр элч нар ширээнд үйлчлэхийн тулд бурхны үгэнд үгийг орхигдуулж сүм байна гэдгээ олж харсан юм байна. Нэг талаараа. Юу ярих гэдэг нь гэхээр элч нарын хамгийн чухал үйлчлэл бол бурхны үгийн үйлчлэл байсан тийм үстэ. Есүс тэдэнд юу гэж хэлв? Бүгд дэлхийгээр явж сайн мэдээ бүгдтэй түнглэх дүн. Тийм үү? Иймээс оч бүх хүнсний дагалдуулах дүн. Зөвхөн арьс үснээ тэдэнд баптизм мөртэйч миний хаан тушаасан бүгдийг сахин биелүүлэх тэдэнд заа гэсэн байна. Элч нарын үндсэн үүрэг бол сайн мэдээ тунглах, дагалдуулахгүй юу? Үгийн үйлчлэл байсан. Тэгэхээр тэд үгийн үйлчлэлийг хийж байгаа энэ хүү ажилдаа жоохон хойрогших хэсэг илүүгээр орхигдуулах болсон юм. Яагаад гэхээр их хэмжээний өргөлөнд орж ирсэн. Тэрхүү өргөлүүдийг хуваарлах ажил дээр голчлон ажиллаж ирсэн хүмүүс бол элчнэр байсан юм байна. Тэгэхээр чуулганд бол инэрл үйлчлэл гэдэг бол үнэхээр чухал. А гэхдээ инэрл үйлчлэл нь
үгийн үйлчлээс түрүүндэж болохгүй гэж. Хичнээн чуулганд гой гой чухал үйлчлүүд цааштай гарч ирж болно. 2000 жилийн өмнө тэнд байгаагүй үйлчлэл өнөөдрийн чуулгануудад байгаа шүү дээ. Зөндөө олон үйлчлэл бидний дотор байгаа. Гэхдээ энэ хүү үйлчлэлүүд хизээч удирдахчийн анхаарлыг үгийн үйлчлээс илүү татаж болохгүй гэсэн. Тэд энийг ойлгосон байна даа. Тэгээд бид энэ дээр ингэж арга хэмжээ авах юм ёстой байна гэдэг ойлгоод дагалдагч нарыг дуудсан байна. Тэгээд эднэрт нь ярилцж байгаа юм байна. Бид тавчгийн дэвгэж хэлсэн хэрэгэ тэд үгийн үйлчлэлд хүчтэй анхаарч исэн бол тэд юугээр дүүрэн байх вэ? Эвэлэр дүүрэн, хариусансэр дүүрэн. Тэгвэл анхны чуулганы хүмүүс чинь ямар ч гомдол байхгүйсэн тийм үү? Бүх юм нийтэх байсан. Би биэндээ өгдөг байсан, хайрлад байсан тэрхүү процесс байж ах ёстой байсан процесс нь алдагдсан гэсэн үг байхгүй. Хүн гэдэг их сонирм байна. Эвэлэр дүүрэн байгаа үедээ тэнгэр хэл шиг болж, эвэлэр дүүрэн биш байгаа үедээ чөтгөр шиг болж байна. Тиймээс элчнэр нь үндсэн үүргээг жоох орхигдуулснаас болоод тэр чуулганууд ивэл авах нь жоох багасаад тэгээд асуудал яг бодит нүдээр ханч гомдол гонгоно үссэн гэсэн юм. Яг энэ зүйл өнөөдөр чуулган байдаг аахгүй их сонио. Их сонио байгаа юм. Тэр хүний арга замаар энэ хүн асуудлыг шийдвэрлэх боломж байгаа даа. Тэгэхээр пастор удирдахч хүний хувьд бол хамгийн чухал үйлчлэл гэдэг бол үгийн үйлчлэл юм аа гэсэн үг байна. Амен. Амен. Өнөөдөр Монгол чуулганы олон чуулганы пасторуд байгаа. Тэгээ би зөвхөн энэ чуулганы хараад байж болохгүй шүү дээ. Бид Монгол чуулганы харж явах хэвээр. Амен. Тэгээ Монгол чуулган ямар байна? Хөдөө орон нутгийн чуулганууд ямар байна? Миний эзний бие болсон чуулганууд ямар байна гэж бид өргөн харж явах хэвээр. Өнөөдөр Монголын олон чуулганы пасторуд үгийн үйлчлээс гадна өөр зөндөө олон үйлчлэл зарагдсан байдаг байхгүй. Тим юмны тим юмны үйлчлэл тэр нэг удирдах зөвлөлийн гишүүн хийцэн байгаа тэр нэг идэвхтэй нэг гишүүн болчихсон явж байгаа чинь чуулганда зөндөө олон үйлчлэлийг нэгж ухтагчаа хийгээч нэг дуучнаа хийгээч нэг үгийн үйлчлэгчээ хийгээ зөндөө олон үйлчлэл давхар хийдэг. Гэтэл тэд яг үүнд энэ нөхөр өөрөө өөрийгөө завгүй байгаад байгаа бол ойлгоё. А гэтээ нөхцөл байдал нь завгүй байгаад байгаа бол бид энэ дээр анхаарах ёстой гэсэн үг. Тэмэжтэй. Тэгэхээр үгийн үйлчлээс илүү энэ л үйлчлэлээр ороод явчихсан гэсэн. Энийг харангаа би ч гэсэн ямар юунд дэлэн гарах хэстэй болдоо гэж бодсон байна. Тэгээ ер нь бид аливаа амьдралын ингээд явцдаа заримдаа бид ингээд амьдрал тохиолдож байгаа үйл явцуудад ингээд ороод ингээд явж явах үедээ бид өөрсдөө хүртэл амьдралынхаа гол үнцэнтэй зүйлийг алдсан явж явах үе гардаг. Та нарыг ярьж ойлгож байна. Бид нэг зөндөө олон амьдралын завгүй божигнаан тунд явжсэн чинь би яг нэр юуны төлөө явж байгаа вэ? Биний хувьд юу хамгийн чухал хилээ гэж бодох юм байна. Заримдаа аав ээж нарын хувьд нь ажил хийгээл хитэн дург олохгүй, ажил хийгээл хитэн дург олохгүй л ингээл гадуур дээр ажил төрөл бизнес хөөцөлд явжсэн чинь нэг үтсэн чинь хүүхдүүд нь алдагдсан юм шиг. Хүүхдүүд нь нэг үтсэн чинь шал өөр хүмүүс болцсон, шал өөр хүмүүжлтэй болчихсон юм. Өөрөглөл бид юу харах гэдэг нь ихээр бид амьдрал тохиолдож байгаа бидний тохиолдож байгаа үйл явц дээр дүн шинжилгээ хийж явах хэрэгтэй. Үй үй. Миний хувьд юу хамгийн үнцэнтэй вэ? Юу арай чухал вэ? Юунд хамгийн түрүүнд би цаг гаргах ёстой вэ гэдэг үг бодож явах хэрэгтэй. Амен. Тийм мэрэгүн ухааныг гаргах цай. Бид залбирая. Тиймээс заримдаа зарим нэгэн зүйл дээр үгүй гэж хэлэх хэрэгтэй болдог. Хэдийгээр энэ зүйл хиймээ санагдаж байгаа ч гэсэн энэ зүйл хийх нь гоё ч гэсэн гэтээ миний үнэт зүйлтэй энэ зүйл таарахгүй байгаа бол үгүй гэж хэлж эсвэл заримдаа зэрэг л татгалзаж заримдаа бид хойш суух хэрэгтэй болно гэсэн. Учир нь бидний хувьд л үнэт зүйл маань илүү чухал. Элчнэр үнийг олж харсан юм. Ширээнд үйлчлэхээс илүү эзний үгийн үйлчлэл юм байна гэдэг. Эрэ чашин энэ ямар арга хэмжээ авсан 3 дугаар ажлын хамтдаа харцгаая. 3 дөрөвдөө ажил 3. Тиймээс ахトゥу нар минь ээ. Сүнс олон мэрэгүү ухаанаар дүүрэн нэр хүнд бүхий 7 эриг та нар дундаасаа сонго. Тэгээд энхүү үргийг тэдэнд хариуцвал харин бид залбирал болон үгийн үйлчлэлээ өргөжлүүлье. Амен. Ингээд тэд үнэт зүйл олж харсан. Үгийн үйлчлэл яана гэж. Тэгээд энхүү үгийн үйлчлэлийнхаа төлөө тэд ямар шийдэл гаргаж байгаа вэ гэхлээр тэд өөр хүмүүст энхүү инэрл үйлчлэлийг өгё гэсэн шийдэл төрсөн байна. Тэгэхээр энэ ч бас би нэг зүйл харж харна. Харж болох нь чуулганы ажлыг бол
ганц удирдахч нар хийдэг зүйл биш юм аа гэдгийг. Амин их юм байна уу? Мөн үү? Санал нэг байна уу? Чуулганы ажил гэдэг бол ганц удирдахч нар, ганц элчнэр хийдэг зүйл юм. Ганц пастор, ахлагч нар хийдэг зүйл биш юм аа гэдэг харж байна. Эзэн энэхүү үйл явцаар дамжуулан анхны чуулганы удирдлагын системд нь өөрчлөлт оруулж ирж байгаа гэсэн үг. Эзэн дараа үеийн удирдахч нар буюу үйлчлэгч нарыг гаргаж ирэхийг энэ цаг зөвшөөрсөн гэсэн үг. Тиймээс чуулганы хэрв та өмнө яг хамгийн сайн үр бүтээлтэй удирдахч хүн бол үр бүтээлтэй удирдахч бол үнэт зүйл дээр хамгийн их цаг зарцуулж болж өгвөл болох зүйлийг бус түн даатгадаг хүн байдаг. Энэ бол мундаг удирдахч ба. Бид энэ чинээс харж байна. Та гэр бүлийн ажилч байж болно, сургууль соёлын ажилч болно, аль үйлчлэл ажилч байж болно. Та үнэт зүйлдээ илүү их төвлөрч бусад жоохон сольж болох, өөрсч болох зүйлийг өөр хүмүүст даатгах нь илүү зөв. Энэ чуулганы ажлыг зөвхөн пастор алхагч нар, зөвхөн элч нар хийдэг биш юм байна гэдэг бид ойлгож авлаа. Тэгвэл ямар хүмүүс ямар нэгэн хамаа намаагүй хүмүүс бас өчтд юм уу гэхээр бас тийм биш байгаа даа. Чуулганы үйлчлэлийг хамтран зүтгэдэг хүмүүсийг одоо гаргаж ирсэн. Тэгээд тэрхүү хамтран зүтгэдэг хүмүүст шаардлага тавьсан байна. Ийм шаардлага байна гэж. Та нар чуулганы ажил ганцаараа хийдэг гэхээр Мойсес санаанд орж байгаа байлгүй. Мойсес 2000 дортол 2000 бишээ. 2 сая гарын гэж үздэг. Бараг 3 сая гаруй Израилийн ард түмнийг Египтэс гаргаж ирсэн. Тэгээд бүхэл өдржөнгөө тэднийг шүүх ажлыг хийсэн байна. Бүхэл өдржөнгөө. Тэгэл хүмүүс олон хэрэгээ авчиж ирээл мойсогос асуу мойсоо нэг болгон хүн болгон хүн болгонд нь ирээд нэг удаа түүний хадам аав нэрдэг шүү дээ. Хадам аав нь ирээд хилдэг оо. Хүшиж юу хийгээд байгаа юм бэ? Энэ олон ард хүмүүс бүгдээрээ чиний өмнө ирээд чамаар хэрэгээ шүүлгэнэ гэдэг бол энэ ард хүмүүс хизүү чамд хизүү. Анча нэг нь арга хэмжээ ав гэдэг. Ямар арга хэмжээ авсан санаж байгаа юм бэ нөө? 10-д 50-д 100-д 1000-д системийг бий болгож өгсөн. Тэгээд өөрөөр хэлбэл 10 дотор асуудал шийдэж чадахгүй бол 50 руу, дараа 100 руу, дараа 1000 руу орох. Тэгээд 1000-ийн дарга барахгүй байгаа зүйлийг төмтний дарга одоо барахгүй байгаа тэр хэцүү байгаа зүйлийг нь чамдэр авчиргээ гэж. Яг энэ маш том мэрэг ухаантай арга зааж өгсөн. Энийг хэрэгжүүлсэн. Тэгэхээр Мосегийн дээрсэн олон олон асуудал шийдэгдэж ард орондоо ч гэсэн амар болсон байна. Шингэс хааны бомбас юуны цэргийн зохион байгуулалт гэсэн иймэрхүү байдаг шүү дээ. Тэр би юу арах гэдэг нь ихэр чуулганы ажлыг эзэн ганцаараа ганц удирдахч нар хийгээсэ гэж хүсдэггүй бөгөөд эзэн үйлчлэгч нарыг бий болохыг хүсдэг гэж харж байна. Аньх өөрхөө үйлчлэгч нар тавигдж байгаа шаардлага нь харин юу байсан бэ гэхээр сая бид уншлаа тийм үү? 3 дахь эшлэл дээр байгаа. 3 зүйл байгаа маа. За жишээ авч түр хүлээгээрэй. Ойролцоо хэдэн мянган итгэгчтэй чуулганы үйлчлэгчийг сонгох гэж байгаа. 7 эриг сонгороо гэж хэлсэн байна. Тэгмэд би эсвэл бол ямар хүнийг сонгох байсан болоо гэх нэ. Асу баян, эсвэл хамгийн мэдлэгтэй, эсвэл хамгийн царайлган, эсвэл хамгийн өндөр нь, эсвэл хамгийн ирээдүйтэй харагдаж байгаа ч юм уу. Ийм хүмүүсийг сонгох байх. Гэтэ сонио. Ер нь чуулган дэлхийгээс юугаар ялгарч байна гэхлээр аливаа асуудад ямар арга хэмжээ авч байна гэдгээс ялгаатай байдаг. Тэрнээс асуудал юу яг л асан асуудал. Нийгэмд гомдол гогнон байна. Энд ч гэсэн байна. Нийгэмд инэрл үйлчлэл байна. Энд ч гэсэн байна. Нийгэмд удирдлагын систем байна. Энд ч гэсэн байна. А гэтэл чуулган юугаар алгарч байна гэхээр арга хэмжээ авч байгаагаараа. Их сонио. Тим чадварлаг хүмүүсийг биш. Гурван сонголтоо нэгдүгээр хин вэ? Сүнсээр дүүрэн гэж. Хоёрдугаарх нь мэрэгүү ханаар дүүрэн. Гуравдугаарх нь нэр хүнд бүхий гэж хэлсэн. Хамгийн нэгдүгээр тавигдж байгаа зүйл бол хариун сүнсээр дүүрэн байна уугүй байна уу гэж. Чуулганы үйлчлэлийг хүлээн авах, чуулганы үйлчлэлд хамтран оролцох тэр нэгэн хүн бол хариун сүнсээр дүүргэн байх ёстой маа гэж. Тэгээ хариун сүнсийг хүлээн авсан хүн байх ёстой юм шүү гэж. Хариун сүнсийг мэддэг, хариун сүнсийн дуу хоолойг сонсдог, хариун сүнстэй хамт алхаж чаддаг, хариун сүнсийн оршихуйг ойлгодог хүн байх ёстой гэж. Сонирмогоо ч үстэй. Тэр мэдлэг байхгүй, тэр царай зүс байгаагүй, мөнгө төрөг байгаагүй. Хариун сүнс юм аа. Ягаад өөр гэхээр чуулган бол Есүсийн бие учраас. Түүний сүнсний удирдлагын дотор явж явах хэрэгтэй учраас. Хариун сүнс юм аа гэж. Тэгэхээр хариун сүнсээр дүүрэн үгүй юу гэдгийг яаж мэдэх вэ? Ер нь аяндаа мэдэж байгаа байхгүй юу? Аяндаа.
다이로스 선생 누운 배는 오고는 우리 믿고 믿을 거 다이로스 선생 누르고 미션 속임. 힘들 믿을 자 속. 힘은 힘은 열정 속에 돌림 이라고. 하여튼 한 요기네 미르고 한다 그지. 어떤 분이 어떨 자가 이거 울천 어쩌고 무슨 옆돌 미르고 한 사이시고 바르다 한데 뭐 양산진 엠들리 힘 아이크다 무슨 기르킬 때 무슨 이브레 힐 때 무슨 나스다 빌립슨 무슨 자도 무슨 테르부 харилцахын тулд мэрэгэн ухаа хэрэгтэй гэж. Яг л нэг зарчим барьчаад энэгээр яв гэж цутгаад байж болохгүй. Дөрвөлжин хэв барьчаад. А тэр маш олон хэвийг цутгах боломжтой мэрэгэн ухаантай хүн байх хэрэгтэй маа гэж. Тэ маань зү дээ. Гуравдугаархан юу гинэ? Нэр хүнд бүхий гэж хэлж юм. Яагаад нэр хүнд бүхий гэж нэхэхээр сүнсээр болон мэрэгэн ухаанаар дүүрэн бол нэр хүндийг олж байгаа. А гэтээ нэр хүндтэй байна гэдэг бол тэр хүн гимцмигүү хүн байна гэсэн үг. Өөсөвгүй хүн байна гэсэн үг байна. Зан чанар амьдралын хэм маягийн хувь хүмүүст хүндлэгдэх боломжтой хүн байна гэсэн үг байна зүгтээ. Яг сүнсээр дүүр, мэрэгхэн дүүр хэрнээ залтай амин ува хичээсэн хүн бол нэр хүндгүй байх нь ойлгомжтой. Тэр хог хүний мөн чанарын тал дээр л ярьж байгаа. Яг энэ л гурван зарчмыг гаргаж ирсэн. Энэ гурван зүйл байгаа долоон эриг танаар сонгооч ээ гэж хэлсэн. Яг үндэ анхны чуулган үлчнэг сонгохдоо ямар хүснээ хүмүүс сонгосон байна? Эрэгтэй хүмүүс. Элчнэр нь ямар хүмүүс байлаа? Эрэгтэй хүмүүс байсан байна. Ахнач бол эмэгтэй хүмүүс байгаагүй гэж хэлж болохгүй. Зөндөөлн идэвхтэй эмэгтэйчүүд байгаа. Гэтэл үлчлэгчнэр нь бол эрэгтэй хүмүүс байсан байна. Эзний чуулганы ирчүүд маань сүнсээр дүүрэн, мэдгүй ханаар дүүрэн, нэр хүнд бүхий хүмүүс байгаасаа гэж ярьж байна. Амен. Тим ирчүүд манай чуулган олон байгаасаа гэж Есүс нэрдээ ярьж байна. Амен. Аа, ерөөхөс гадна би бас дотроо залбирж байгаа юм сэдв. Яг ийм зүйл энэ хүмүүсийг сонгоё гэж хэлсэн байна. Тэгээд сонгоод юу хийх вэ гэдэг дөрөв дэх шүлэг. Аа сонгоод энэ гурд дэх шүлэг ахмал энэ хүү үргэд хэдэнд хариуцуулъя гэж хэлсэн байна. Тэгээд элчнэр тавчхандоо илүү үн сэнтэй чухал үгийн үйлчлэлийнхэн төлөө бусад үйлчлэлээ дараагийн үзэрдэгч нартаа хамтран зүтгэх үйлчлэгч нартаа өгсөн гэсэн үг. Энэ бас нэг чухал зүйлийг олж харах нь та сайн удирдахч мөн бол бусдад хуваалцах чаддаг байх хэрэгтэй өөрийнхөө үүргийг гэж. Олон хүмүүс өөрөө бүх зүйлийг хийхийг хүсдэг хүмүүс байдаг. Яг үнэндээ. Бүх зүйлийг ганцаараа хийхийг хүсдэг хүмүүс байдаг. Бүх зүйл өөрийн хана хяналтан дотор байгаа нь бүх зүйлээ өөрөө хийхийг хүсдэг хүмүүс байдаг. Үнэхээр хэцүү хүмүүс, тийм хүмүүстэй хамт ажиллах юм бол харин бусдад хуваалцдаг байх хэрэгтэй. Гэр орны ажил явж гисэн адилхан. Ээж нь хоол ээж авах үедээ хүүхдэрээ тэнд гэрээ зэвэрлүүлдэг ч юм уу, түмэс арилгуулдаг ч юм уу, нэг юм сонго арилгуулдаг ч юм, юм зөөлгүүлдэг ч юм уу. Үүрэг хамтлан хуваарлаж явах хэрэгтэй. Мэр ойлгож байна те. Яг үүрэг зөв өдөртөгч бол үүрэг хуваарлалтдаг байх хэрэгтэй. Хамт өөртөг хамт цүтгдэг хүмүүсийг гаргаж ирж яах хэрэгтэй. Тэмэстэ 7 үйлчлэгчнэр гаргаж ирж хэдэнд энэ хүү үүрэг хариуцуулъя гэж хэлсэн. Тэр 7 хүний нэр хүндтэй байгаасай. Тэр 7 хүн эзний хаанчин төлөө бас ажилласаа гэсэн боломжийг олгож байгаа. За гэхдээ тэд өөрсдөө тэгвэл хоёрдугаар шийдэл нь юу вэ гэхээр хоёрдугаар шийдэл үзэгчлэр байна тийм үү? Бид залбирал болон үгийн үйлчлэлээ өргөжлүүлъя гэж. Элчнэр илүү үнэт зүйл нь уул нь юу байсан бэлээ? Уул нь юу байлаа? Сая хоёрдугаар шийдэл харах юм бол үгийн үйлчлэл байсан тийм үү? Үгийн үйлчлэл хорь хандхан үгийн үйлчлэл гэж ярьж ирсэн ба. Гэхдээ одоо болохоор урд нь нэг орчлол юу орчих вэ? Залбирал орчих юм. Би залбирал болон үгийн үйлчлэлээ өргөжлүүлъя. Тиймээс чуулган гол чуулганы удирдах зав пастор аглагч нарын үндсэн хийх ажил бол залбирал болон үгийн үйлчлэл юм. Амен. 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 Яг нэгэн чуулган талаар ярьж байгаа биш ээ. Монгол чуулганлаа давхар ярьж байгаа. Бид үргэлж залбирах ёстой зүйл нь манай пастор, манай аглагч залбирал болон үгийн үйлчлэл тэл сайн байгаасай. Үний төлөө бид залбирж, үнийн тал руу бид чиглүүлж өгнө гэсэн юм. Учир нь тэд залбирал болон үгийн үйлчлэлдээ сайн байх юм бол тэрхүү ивэл нь бидэн дээр ирж байгаа учраас. Тэгээд чуулган ирүүл байгаа учраас чуулган хүчтэй байна гэсэн. Тиймээс хоёр зүйл бид харж байна. Бид үнийг залбирахаас гадна бас ийхүү оролцох хэрэгтэй болно гэсэн. Бид пастор удирдагч нарыг залбирал болон үгийн үйлчлэл анхаарлаа амтуул чадахгүй цаар хажууд нь зогсож чадах үйлчлэгчнэр болж ирнэ хэрэгтэй болно гэсэн. Өнөөдөр манай пастор ахлагч залбирал болон үгийн үйлчлэлээс өөр юунд их анхаарад байна? Тэнд нь зогсоод өгөх хүн гарч ирэх хэрэгтэй гэсэн.
та энэ дээр анхаар би нэг хийчихье гэж хэлэх юм. Тэмчээс тэр хүнд нь бас тэр гурван шинж байх хэрэгтэй гэсэн тийм үү? Ариусус, Мэргухан, нэр хүндтэй байдал. Яг яагаад залбирлын урд нь оруулах гэж нэлээд бодлоо. Ад үнхээр гол нэг ивэл өгж байгаа нэг зүйл нь юу гэхээр хараа бүхэл шашин залбирал байдаг. Тийм биз дээ. Бүхэл шашин залбирал байгаа. Ян занзын хэлбэртэйгээр залбирч байгаа. Ани бид нэрийн хувьд бас залбирч байгаа. Гэтэ Христ гэж хүмүүс үг уншиж залбирч байх хэвээр. Учир нь үг уншиж залбирахгүй бол зүгээр л бус шашинтны залбирч байгаа хүнд яг л адилхан байх бол. Тиймээс яг үүндээ би залбирлаа түрүүнд үг байх хэвээр шүү гэж хэлмээр байна. Гэтэ энэ дээр бол үгийн өмнө залбирлаа. Яагаад тэр ихлээр нь штэ. Үгийн үйлчлэлийг үр дүндээ хийх ин толд. Зайшгүй байх хэвээр нэгдүгээр зарчим бол залбирал юм байна. Тийм учраас тэр. Амен. Амен. Та бид үгийн үйлчлэл хийж байгаа. Би нэг нэгэн дагалдуулт эсвэл бүлэг байна. Янц янзын цогцлолтууд, эдгээр бүгд тэр үгийн үйлчлэлтэй холбоотой зүйлс үү. Ийм зүйлийг сайн хийхин тулд яагаарахгүй залбирал хэрэгтэй. Яагаад ирэхлээр 10 гаруй жил номсон миний хувьд яг амьдралаар мэдчихэж байгаа байхгүй юу? Залбирал бол ихэсний ариун сүнсний түүний оршихуй урьж байгаа үйл явц. Залбирч байгаа нь эзэн үгийг дамжуулах үед тэр үг хүчтэй очит. Ерөөсөө учрал 4 сард хийлтгэхэд төлөвлөж байгаа. Ерөөсөө учрал. Ерөөсөө учрал сууч хүмүүс яагаад ивэл авдаг вэ? Наа наймаар залбирдаг учраас тэр. Ам 10 үд өнгөн турш өдөр болгон залбирдаг. Явагдчих хугацаанд бүр гинчээр залбирдаг. Тэр маш их залбирал бий болдог учраас үг тэдний амьдрал дээр өөрчлөлтийг оршихуй бий болгож өгдөг. Тэгэхээр бид яагаад нэм гарагийн цуглааны өмнө залбирдаг вэ? Бас яг энэ зарчмын дагуу. Миний ойлгож байна тийм үү? Та ямар нэгэн үг бусдад дамжуулах гэж байгаа бол наан суур залбир бидний хэрэгтэй шүү гэж. Тиймээс тийм учраас пастор удирдагч нэг залбирал болон үгийн үйлчлэлд өөрснийг нь зориулахад нь бид нүүнлөө залбирж анхаарна гэсэн юм аа. Та минь ярьж ойлгосноо? Амен. Тэгэхээр бид энийг харахаараа Монгол чуулганы пасторуудыг бол тэр хэцүү байна. Ара өдөржингөө хүүхдүүдтэйгээ ингээд гэрте очсон хүүхдүүдтэйгээ зурулдаа шүү дээ тийм үү? Гарахаар ажиллаа хийнэ. Тэгээд чуулган дээрээ ирнэ. Чуулган дээрээ гэхээр 10 үед 20 үед итгэжтэй хүмүүсийн хувьд бол бүгд өөрөө хийнэ. Тэгээд хажуугаараа нэг алдаг оног ганц нэг үг бэлдэнэ. Тэгээд тэрийгээ дамжуулна, үйлчлэх та зэрэгцүүлээд. Үнэхээр хэцүү байхгүй юу? Тэр чуулган яаж ивэл аваад тэр чуулган яаж хөгжиж өсөх вэ? Үнэхээр амар байдаг. Ганц би миний хувьд ингэж байгаа юм бол ихэнх хөгжөлтэй пасторуд үнэхээр хэцүү байгаа хта гэж боддог. Тиймээс маш их бид залбирах, дим болох, туслах энэ зүйл бол бидний үнэхээр хэрэгтэй байна гэсэн үг. Энэ чуулганы эрүүл мэндийн талаар ярьж байгаа шүү дээ. Ингээд тэд яасан бэ гэхээр 7 эриг сонгож байгаа. Бид хамтдаа 5, 6 дугаар ажлын үншин 3. Энэ хүн саналыг хамаг олон дэмжиж, итгэл ба ариусүнсээр дүүрэн Стефан болон Билип, Прохор, Никорнор, Тимон, Пармен болон Антиохийн шинэ итгэлтэн Никол нарыг сонгожээ. Ингээд тэднийг элч нарын өмнө ирүүлэхэд тэд залбирцгааж гараа тэдэн дээр тавива. Амен. За, ард олон итгэж, ард олон тийм ээ. Өөрөөр хэлбэл шавнар, дагалдагч нар дэмжлээ гэж. Эндээс бас нэг чухал би сургамжиг олж харж байгаа нь тэд шууд тушаагаагүй байна. Элчнэр мэргүү хандаа санал тавиад ихдээ чуулган өөрсдөө энэ хүмүүсийг гаргаж ирсэн. Мундаг удирдлага бол зөв удирдлага бол үр дүндээ саналыг тавьж тэр талаар хэлэлцэх юм байна гэж харж байна. Санал нэг байна. Хин үр дүндээ санал тавьж талаар хэлэлцэх юм байна гэж. Эх эсвүүцхэм гарахгүй бол тэрний дагуу хийнэ гэсэн үг байна. Тэгэхээр бид ертөнцөөс юугаар ялгаж ийм хэрэг хаан засаглал бид биш байх юм байна тийм үү? Үг дуугийн цэргийн засаглал шиг дуугаа байх биш байх юм. Санаа оноо хэлж ярилцдаг байх. Гэтэ энэс илүү нэг чухал зүйл яагаад энэ хийж ийнэ гэхэлэр тэд нар дагах ёстой учраас тэд нар өөрсдөө сонгож байгаа. Бид өөрсдөө гаргаж ирсэн хүнийг өөрсдийн дундаа сонгосон хүнээ бид өөрсдөө дагах нь хүндлэнэ гэсэн. Бас тэр хүмүүс ямар нэгэн асуудал тарьвал бүгд хамтдаа хариуцлага үүрнэ гэсэн.
эснэр томилоод тэд асуудал гаргавал эснэл хариуцлага өгч өндөө. Тэгвэл ухаантай хүн бол асуудал хандахдаа шийдвэр гаргахдаа бусдын оролцоо санаа оноог сонсдог гэсэн юм. Тэгээд би сүүлийн хэдэн жил олон удаа санал сонсох гэж хичээж байгаа. Оролцоод хамт явахын тулд байна. Тэ мен ярьж болох ч юм даа. Гэтэ энэ дээр нэг сонирхолтой үг байгаа юм. Нэг үг нэмэгдсэн. Дуудаж шахам итгэл ба хариу сүнсээр дүүрэн гэдэг үг. Төрөн сүнсээр дүүрэн гэж ярьсан юм одоо болохоор итгэл болж байгаа. Гэтэ энэ чинь нэг чухал зүйл гарч харж байгаа нь ариун сүнсээр дүүрэн гэдэг маань итгэлээр бас дүүрэн юм байна гэсэн. Учир нь итгэлээр дүүрэн хүн ариун сүнсээр дүүрэн байж чаддаг гэсэн. Тиймээс ариун сүнсээр дүүрэн гэдэг дотор итгэлээр дүүрэн гэдэг үг орж байгаа юм шүү гэдэг харж болох юм. Тэгээд тэднийг сонгосон гаргаж ирээд элсэн тэдэн дээр залбираад юугаа тавьсан гинэ? Гараа тэдэн дээр тавилаа гэж. Ахны чуулганы хувьд үйлс нөөц нарыг томилготоо албан ёс, ёсны ёслол хийсэн гэсүг гар тавьж гинэ гэдэг олон юм. Хүмүүс тэдэн дээр гар тавилаа гэсэн. Гар тавилт гэдэг бол тэднийг томилж байгаа гэсүг, албан ёсны ёслол хийж байгаа гэсүг байна. Бас үүнээс гадна юу гэхээр өөрт байгаа сүнслэг бэлгүүдийг бас хуваалцж байна гэсэн утга явдаг. Үүнээс хойш харах юм бол 8 дахь эшлэл сонголт Стефан бас мундаг үг дамжуулж байгаа гайхамшиг үйлчээс гардаг байхгүй. Эгч нэр яг адилаар. Усан дээр ганц тавилт авсан учраас тэр. Яг үүндээ чуулганы үйлчлэгч нарыг ингэж албан ёсоор томилж тэдний сүнслэг бэлгүүдийг дамжуулах, гар тавилт ч юм уу ийм хүл явцыг хийж явах хэрэгтэй. Тэгвэл энэ харахад яагаад магадгүй манай чуулганы хувьд энэ цаг дээр яагаад сул байгаа юм бэ? Нэг асуудал бий. Эдгэр хүмүүс амиа хүртэл үйл тоо энэ үйлчлэлээр зогсох хүмүүс. Тийм учраас тэдэн дээр гар тавихад асуудал байхгүй гэсэн үг. Тэднийг тослоход ямар ч асуудал бид энэ үйлчлэл хийх учраас. Учир нь бид цааш нь харах юм бол 7 дугаар бүлэг дээр Стефан амиа алдчихаг. 8 дугаар бүлэг дээр Филип сонгогдсон Филип маш хүчтэйгээр өөр өөр аймагуудаас аймагдаа ярьж байгаас гардаг. Энэ үйлчлэл үнэт зогсох байхгүй юу? Үнэт зогсох хүмүүсээ гар тавьдаг байхгүй юу? Үнэт зогсохгүй зүгээр төр хийж байгаа жоохон нүүдэл судалч юм уу? Санаа докторгүй байдал ч юм уу? Сургалааны маргаан ч гэдэг юм солоод энэ үйлчлэлийг орхих бол гар тавихгүй. Тиймээс яг үүндээ би гар тавьдгаар үйлчлэл хүн байна уу үгүй байна уу гэдгийг чухал болохоос биш. Гар тавьсан уу үгүй байна уу гэдгийг чухал биш гэсэн үг. Тэмээ ойлгож байна те. Тэгмээ үнэхээр яг энэ хүн чанартай хүн. Энэ үйлчлэлийг насан туршдаа хийж байгаа гэж байгаа бол хин ч амарч асуулгүй дүрмэнд гар тавьсан тэр хүнийг энэ үйлчлэлээр тоххоод асуудалгүй байсан юм. Ачуулгын хаан ийм эзний өмнө гар тавьдгаар хэмжээний үйлчлэгч нар бид бүхэн болохыг Иесусийн нэрээр ярьж байна. Яг үндэ үйлчлэгч нар юуны энэ л үйлчлэлээр зогсож байна тийм үү? Өнөөгийн чуулганд маш олон үйлчлэлүүд байна. Маш олон үйлчлэлүүд байна. Ахны чуулган байгаагүй зөндөө олон үйлчлэл байна. Ахны чуулганд техник, гитар ч юм, пиано ч юм байгаагүй багт юм уу? Камерны өмнө байгаагүй ойлгомжтой. Тэр чинь гэр бүлэрээ цуглаж байгаа, гэртээ цуглаж байгаа, бүндээ цуглаж байгаа нэг юм л үйл явц. Маш хөнгөн. Гэтэ өнөөгийн чуулганд цаг үеэ дагсан маш олон үйлчлэлүүд бий. Зөндөө олон. Гэтэ нэгдүгээр хэм би таны юу нь дурайлмаар байна гэхээр та яг пастор ахлагчигаа залбир бол үгийн үйлчлэл дээр анхаарч чадхуйцаа буцалд үйлчлэлээр зогсохын төлөө хүсэл тэмүүлэлтэй байгаа ч гэж. Өөрийгөө сүнс болон мэрэгухан нэр хүндээр та хүчрэхчүүлээч гэж. Энэ 7 хүн санал тавьсан нөгөө 7 хүн үгүй ашиг гэсэн бол тэгээд дуусан шүү дээ. Та нэр хүнд нь байгаад шүү дээ. Аа бол нэр хүнд мөн дээр чаад уус байхгүй танаар тэгж бодоод байна гэсэн бол тэгээд дуусан юм. Гэтэ ариун сүнсээр дүүрэн хүн яг үндэ ариун сүнсээр дүүрэн хүн ариун сүнсээр дүүрэн хүн мэрэг ухаантай байгаа. Ариун сүнсээр дүүрэн хүн зүв замаар алхаж байгаа учраас нэр хүндтэй байгаа та. Хамгийн түрүүнд тавигдаж байгаа. Ариун сүнсээр дүүрэн байх. Ариун сүнсээр дүүрэн хүмүүс аяндаа гаргадаг үйлдэл нь ойлгомжтой гэдэг. Тэр хүн өөрчлөгддөг учраас тэр байхгүй. Ямаас минь ариун сүнсээр дүүрэн үйлчлэгч нар тав хүн болооч гэж уриалмаар. Тэгвэл та юун дээр үйлчлэх вэ? Та бидний хувьд өөрснийхөө чаддаг талантын дагуу үйлчлэхэд бол. Зал нэг байна уу?
아멘. 우리 차들 잘난데 한다고. 누구도 말해 어디 누구 나한테 일지신데, 왜 차들가 말한 게 졸한데 산도로 우리 집에 있지나 그지. 나도 누구 아무 탈락자 공주 거의. 여기 이런 배가 떠서, 졸한이 특신을 운행 볼. 우리 차들가 말아, 졸한이 한 둘러, 졸한 무슨 둘러 우리 집에 있어. 아무 이렇게 차들 거야 졸한. 그때 다 지지김 지금 차든 시는데, 드리고 말아. 봤어 만한 힐스옥 대가님 이렇게 뭐 오늘도 같이 내고 힐스. 비 오월 오월 군에 선수님 시고 있다 그때. 아 지금 아까 비 소미 군 멀쩡고 있어. 대 나도 있었는데 아는 오월 군에 선수는 오래 있어. 아 그 사람 누가 거유 있어. 비 소미 군 멀쩡고 있어. 이 그래서 다 같이 가고 있는 비시. 오월 소미 군 멀쩡 많이 있다. 비 다들 울질 울질이 힛 보러가 이렇게 한 번. 워닝 숨이 고. 해비든 다들 요건 에로스스 해 가라고 이렇게. 팀 볼 비 징거 못 가라. 그리스도 비인 틀로 울칠자 한 번 찾는 것. 아멘. 이인 소리 희생 오치라스 인코 화살 시두리 우르둔데 달도가실들. 야마 우르둔 가라봐. 달아 벌크니 우 두근 달사. 예루살렘 덕 다갈치는 더 울음지게 림크세르 배슨 보고. 다갈지 나라에 마시 олон нороо энхүү итгэл дуулууртай болж байла. 아멘. 우르둔 우그 타르흐사르 байсан. 예루살렘 дах. 예수스 хэлсэн байгаа. Ариун сандар дээр ирэх юм та нар хүчиг олоод Ерүсалим, бүх Юда, Самар, дэлхийн хязгаар хүртэлж ирсэн юм. Яг цодог бүлгээр дамжуулаад Самар Ерүсалим дах сайн мэдэ ингэж хангалттай төглөө шүү гэсэн дүнэлтээ хийж дуусгаж өгч байгаа. Ерүсалим дах дагалчдын та үлэм жихээр нэмэгдсэн гэж. Ямар дүнэлт хурж болох вэ? Пастор ахлагчны пасархалчны ажлыг, үйлчлэгчнэр үйлчлэгчнэрийн ажлыг эрчимд идэвхтэй хийсэн учраас тэр чуулган хүчтэй байсан гэсэн. Тэр чуулган төгөн үг төгөн тархаж нэмэгдэж чадлаа гэж. Гэтэ хамгийн том давхаргын хүмүүс болох тухайн нийгмийн хамгийн христ итгэхэд хэцүү хүмүүс болох тахилчнараас маш олноор энэ үе итгэл дуулгартай болж байлаа гэж. Энгийн итгэлцнэр энгийн хүмүүсийн хувьд бол итгэлд орж ирэхэд амархан байгаа байх. Тахилч хүмүүс хэцүү байхгүй юу? Тэд чинь үгийн тал дээр маш хатуу ойлголттой байж байгаа. Насаараа тэр тахил өргөж тэр тахилаар дамжуулан хоол ундаа олж исэн хүмүүс байхгүй юу? Гэт өнөөдөр тахил Есүсээр дамжуулан тахил хангалттай өргөцсөн тахил чааш тахил өргөх шаардлага болсон энэ сургаал номдол явж байгаа. Үнгээр энэ чинь амргууд аваа. Гэтэ тахилч нар Христ хүлээн авсан юм. Учир нь элч нар юутэ үгийг дамжуулж исэн болохоор залбиралтын үгийг дамжуулж исэн болохоор. Тэдний үүргээс үйлчлэгч нар нь хамтарч хөнгөлж исэн болохоор. Энэ гайхамшигтай үр дүн гарсан гэсэн өнөөдөр энийг бодох юм та Монголын маш олон чуулганы пастор ахлагч нар нүдний өмнө харагдаж байгаа юм да. Тэд нар маань яг ихс нэм хийгээ бол. Саяхан өнгөрсөн 7 хоногт хаа пастор ахлагч нар бид ингээд форум хийсэн. Тэгэхээр бидэн дага давуу тал сул тал тэгээд боломж юу байна, аюул юу байна талаар бид ярилцсан 2 цагаар. Тэрнэр ямар дүнэлт гарсан гэд хэд хэдэн юмнуудын нэг нь байсан гэхээр пасторууд гол юмдаа төвлөрөхгүй байна гэсэн дүнэлт гарч ирсэн. Хара пастор зөндөө олон давхар дээлтэй. Давхар нэг ажил ингэ хийдэг юмсэн. Тэгэх юм чараас үнс юмдаа төвлөрч чадахгүй байгаагүй. Болом. Тэгэхээр та өнөөдөр угаас цөөнгөө олон зүйлийг таник ойлгож авсан гэж найдаж байна. Амен. Тэгэхээр энэ үгэн дээр үнэлэлтэд төгсөлт нь ямар дүнэлтэнд бид хүрч болох вэ гэхээр их эзнээс томилогдсон пастор ахлагч нарын хувьд элч нарын хувьд үгийн үйлчлэл чухал байна. Юу юунаас илүү? Энэ үгийн үйлчлэлийн өмнө залбирал юм аа гэж. Тиймээс та бидний залбирах ёстой зүйл бол эзэн манай чуулган, манай холбоо чуулганууд, манай тархны Монголын чуулганууд те үнэхээр пастор ахлагч нар уг залбирлаар дүүрэн байхад туслаач. Энэ зүйл дээр илүү их төвлөрөхөд туслаач. Нэх олон айлаар орж чадахгүй, нэх олон
мундаг үйлчлэл хийж чадахгүй байсан ч гэсэн энэ хоёр дээрээ үнэч зогсоход туслаад өгөөч. Гэвч бид залбирх нь байна, бид үн дээр бас бусдыг ятах нь байна гэсэн байна. Дараагийнх нь нэг зүйл нь болохоор энэхүү зүйлийг хийхин төлөө чуулган маань анхаарахгүйгээр үйлчлэгч нар олон гарч ирэх хэрэгтэй байна. Ялангуяа эрэгтэй хүмүүс. Гэтэ би Тимот номыг харах юм бол эмэгтэй үйлчлэгчнэрийн талаар ч гэсэн дурдсан байдаг. Тэгээм эмэгтэй чуулганд маш олон үйлчлэгч нар гарч ирээсэ. Тэр чаддаг зүйлээрээ чуулгандаа үйлчлээсэ. Харин тэднэрт нь эзэн ариунснаас байгаасаа тэднэрт эзэн мэргүй ухаан байгаасаа тэд зөв амьдралаараа үлгэр дуурайлтай нэр хүндтэй хүмүүс байгаасаа. Энэ зүйлийг хийх үед бидний сүм чуулган, Монгол сүм чуулган маш их хүчтэйгээр өснө нэмэгдээсэ. Амен. За хамтдаа сонсогч хандрилөө. Эсвэл хугацаанд эзэнтэйгээ ярьцгаая. Бас өөр санаасан зүйл байгаа бол тэр зүйлийг эзэн өргөцгөөё.